За, бид сайн байцгаана уу? Ингээд аяллахаа vlog ийг эхлүүлцгээе. Одоогийн байдлаар Исүүлээ явж байна. Заримуд маань өөр тийш явцсан байна. Пхукетэд дөнгөж буулаа. Airport нь айгүй хөөрхөн жижиг амархан юм байна. Ингээд аялаа өрсөлцөө. Бид нар юу яасан? Цаг гарам явсаар байгаа ирчлээ. Тэгээд байр маань нийт 5 унтлахны өрөөтэй юм байна. Тэгээд хүн болго өөр өөрсний гэсэн reference тэй би нэг авмаараа, би нэг авмаараа ингээд жонжо хийгээд байгаа учраас бүгдээрээ суглаад, тэгээд сугалсан өрөөгөөрөө сонгох юм байна шүү. За, okay, сугалцгаая. За, 13 бар шүү заяа. 13-ын хүз гил юугаараа дотох томороо шүү. Наадхны чи гэлэн мэдээ биш ээ, татхан мэдээ. Ундын дасгыг харьцаа. За. Харсан. Энэ юм бүр өглөө. За, тэгээд охтууд нь сонгоцгоо. Амьдралаа өөрсдөө шийдэх юм уу сайн юмнууд. Биш ээ. Хамгийн сайн нь сонгоо, дараагийнхаас ингээд сонгоо сонгоод үлдсэн явах байхгүй тий. За, гуравтай маань. Манай хоёр. Тий. Дөрөв. Тэгээ. За, тгийг аль өрөөг авах вэ? Тгийг арай бай. Одоо хойлоо бодно шүү дээ. За, хурдламаар байгаа шүү бид нэр. Явсаар хагаад ирлээ, гоё хоолны газар ороод ирлээ. Бидний байгаа газар нь болохоор Равай гэдэг газар. Юу юм шиг байгаа. Нилээн орсууд их байдаг. Тэгээд хятад их байдаг болохоор хоолнууд нь тай хоолноос илүү их Европ хоолох шүү. Дэлгэмнээ орж ирэх юм шиг байна. Сайн сайн үгээрээ, сайн үгээрээ. Сайн уу, сайн уу? Амар хөгжимтэй байна. Аа, төдөө бас орё гинэ. Сайн уу, төдөө. Анхны маань пив чанг. Cheers. Cheers. Чин чин. Чин чин. Би болохоор Thai milk tea авсан. 50% сахартай, 39 бат. За, идэрээ, идэрээ. Fried shrimp гинэ. За, spring roll байна. За, би болохоор уулын green curry загсан чинь гэсэн чинь надад өөр улаан curry өгчлөө. Одоо яа их вэ? Идээ да бодоотой. Найцхан юм өргөн хүндэт хама. Ямар нэж? Миний хал маш гоё. Энэ хизээч фейлждэггүй. Хамгийн хямдхан 120 бат. Миний карри бол айгүй зөөлөн, энгийн, илүү дутуу юмгүй байсан. Дэлмэнийг болохоор юм жамтай, жоохон хятад маягийн юм шиг тийм амттай байна. Халуун ногоо айгүй багтай. Одоо Патай салаатыг бид тэр 70 70% халуун ногоотой хийсэн. Одоо тэр ямар ах нь бүгд харцгаая. Okay. Cheers. За, энэ болохоор битэрийн дуртай ямар салат вүлээ? Папая. Хуахын дижсэн патаягаас бол хамаагүй муу байна. За за, гоцоорой. За, тэгээ хоолоо идчихлээ. Одоо нөгөө вилан дээр гэж одоо байшин дээр 5 хоног болохоор манайх жоохон зайтай юм байна. Манай найз азар машинтай ирээд, тэгээ машинтайгаар энэ Makro гэдэг энэ бичсэн байгаа хойтлын дэлгүүр. Ерөнхийдөө болохоор Costco-д адилхан нэлээд bulk bulk юмнуудаар зардаг газар ингэнэ. Пхукет ирсэн хүмүүсээр ороорой. За, тэгээ бүгдээрээ дэлгүүрлүүн орцгоё. За, ийм том дэлгүүр байна. Одоогоор юу шиг юм бэ? Хайпермаркетууд шиг нэлээд том гэх юм уу? Энэ гоё том. Орж ирэхэд шууд юу гэнэ шүү дээ. Fish. Далайн амттай юм байна чи. Оо, сайн байна уу? Сайн байна. Монгол хүн явж гээд харсан чинь. За, харъя. Талх нь хардаа, ингээд энэ сэндвичний талх нь 40 гэж байна. 110 хэдэн, 112 бат. Нэг бат нь 112 төгрөг байгаа болохоор нэг 4300 400 орчим юм болоо. Ийм гоё ногоо. Өө, монгол хүн багш шиг сайн байна уу? Монгол хэрний хажуугаар зөрөвчих юм. Ямар сони хүмүүс юм. Зүгээр энгийн энгийн юм харцгаая л да. За, төмс төмс 1 кг юм уу? 1 кг нь 55 гинэ. 7000 орчим төгрөг юм болов. Ингээл гахаа махууд нь 120 мар гэж байна. Ер нь айгүй их гахаа иддэг те. Гахааны махан 7 72 гэж байна. 7200 байна. Энэ монголчууд чи ямар их байд юм энэ дэлгүүрт чинь. Баахан монголчуудад тараадах юм. Хямдрагаатай юм бэ. За бид эхний өглөөний цай шарсан өндөг, талхаа өндөдөө ялаа, помидор, үрцээ, сир, мөг, хям, сосиск. За, сайн уу? Дэлгүүр хийсэж хагаад тэгээд юу яхаар боллоо. Гой суши идийгээд тэгээд айгуу гайгүй боломжийн үнэтэй сушиний газар ороод ирлээ. Трендтэй суши юм байна. Тэгээд гоё ижинээс нарсан юмнууд идээд зарим нь болохоор шинээрээ байгаа, зарим нь болохоор аваад идэх ёстой тийм юмнууд байна. За окей, тэгээд юу юу авснаа бүгдээр харалцгаая. За cheese тэй salmon гэж байна. Тэнцээ болохоор бас cheese тэй, cream cheese тэй, энэ бас зүгээр salmon байна. За ингээд бид хоёр болохоор анхных нь tuna авлаа. Nice. Энэ юу юм? Vinaigrette sardine гинэ. За энэ сардин загсыг vinaigrette одоо уух суусанд хийцэн юм уу да? Их суусанд ав. Жохон ингэ цааш цааш. Бодоотой salmon амар гоё. Факт аюу гоё. Эдгээр цэлмэнийг яаж идэх харцгаая. Tuna них гоё. Шинээрээ байна. Аа. Гэтэ бүр амар юм юу алга. Нэг юм тод амтгүй байна. Айгу энгийн даруухан хөөрхөн амттай. Энэ бүр яг загас амтгаж байна. Бүр амар юм Юм тод тод загас тод загас амтгаж байна, тий. Яг юм загас цэвэрлэхээр үнэртдэг. Аа. Сардин ингэж идэж ерөөсөө үзэж байгаагүй юм байна. Гэтэ энэ гоё юм байна. I like it. Давстай, аюу хэсэглэн. Гэтэ аюу гоё. Сний өмнөх хийдэ. Тий. Васабийн жинжертэй аюу гоё зөгцсөн. Манай урд иж байгаа маа ануу хоёр өстө лавжин энэ хоёр одоо хитэн тавгтай болсныг бол мэдэхгүй байна. Ширээн дээр багтахгүй байна. Температуратай загас нь аюу гоё юм. Загас нь аюу гоё сул амар fresh тэгээд зөөлөн амттай аюу гоё. Шүлэн жижигхэн байна бас халуун биш байна гэж байна. За дахиад мини юутай бэлэг гинэ. Бэлэг бас гоё юм. Гэтэ надаа ер нь тунаа нь илүү илүү санагджаа. Ийл загас. Ямар мундаг юм. Эхэндээ оруулах хэрэгтэй. Энд чинь salmon илүү tuna илүү. Salmon. Тунатай roll, baby roll. Идэж өгч нь хэлмээр байна. Ийл нь өстой гоё. Шал өөр. Монголд иддгээс өөр. Юу вэ? Илүү шин байна. Яа, манай темпура ирж байна. Энэ болохоор юу юм бэ? Хараахай. Нөгөө амбаартай юу? Аа. Энэ зүгээр юу вэ? Seaweed. Би ер нь угаасаа юун дуртай юм шиг. Темпуран дуртай. Би юм deep fry юм угаасаа дуртай хаа. Одоо хоолны жаргал гэдэг энийг хийхгүй юм бол өөр юу гэх вэ? Тэ? За ингээ бүх төрлөөс нь амс амс үзэж байгаад одоо яг өөрийнхөө дуртай юм гэж тэрэнд нь минийх бол tuna байна. Тэлмөнөө болохоор salmon тэй yuzu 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 гинэ. Жоо чанга ярихгүй бол нэс амар чимээтэй болохоор за за ингээд нэг төрлийн хоол идэх юм чинь та эдийг уйдагаад яах вэ? Сайхан олцоогоорой. Хамт ичсэн хоёрыг харуулчих. Нөгөө чомчорооны чинь эхнэр шүү дээ. Нөгөө найз нөгөө найзад энэ ч байна. Сайхан олцоорой. Одоо ингээд нийт одоо хідэн аяг хідэн тавг идсэн бэ арай. Тоолоорой. 15 тавг хоол идээд, нэг ундаа угаад, нэг торт идээд 930 бат гэдэг чинь нэг 110 мянган төгрөг орчим юм болов. Тэгэхээр л энэ бол гоё шүү дээ. Маш хямдхан байна. Гоё. За. Оройн pool ажиллагаа эхэлж байна. Манай хоёр найз сууж байна. Төлөв хийцэн ууж байна. Яна. Маа пи ууж байна. Нэг том биш ээ, жижигхэн pool байна. Хит юм те. 6 м 8 м метр юм болов. За, өглөөний мэнд, өглөөний мэнд. Өнөөдөр болохоор өөр хүн маань өглөөний цай бэлдсэн байна. Арай өөр стилийн гоё хэрчээд бэлдээд өгсөн байна. Чимс байна. Таан байна. Тэр бананыг хямтан талхтай нийтгсэн. Оо, за за. Нэ, манай ээж галзуурч байна. Авокадо байна. Өгөрций помидор байна. За, өдрийн мэнд. Одоо бүгдээрээ манай виллаг үзцгээе. Бид нар энэ 5 хонож байгаа. Дахиад 5 хоноод өөр виллаараа явна. Энэ вилла нь болохоор илүү одоо beach тэйгээ ойрхон, нөгөө вилла нь болохоор яг төв рүүгээ ойрхон байгаа. За, ингээд tour эхлэлцгээе. За, энэ ингээд ордог хэсэг нь байна. Тэр цаанаасаа машинтайгаа орж ирээд, тэгээд ийшээ орж ирээ, машинаа тавьж болно. Машин тавил, бид нар машингүй л дээ. Тэг ингээд ийшээ ороод эхэлнэ. За, ингээд энэ ч нэ гараж гэж хэлж болно. Энд ч нэ гоё pool тэй байна. Манай хэд pool энд л ах шиг байна. Мундаг сэлцгээж байна. Энэ дээр ингээд энэ бар зүүн талд шүршүр байгаа. Шүршүүрэндээ ороод л ингээд сэлээл. Нэг нэгэндээ гоё сэлхий зааж өгөө. Залуучууд нь гоё сэлдэг болохоор. Сайн уу, ээжээ? Манай ээж амарч байна. Манай буржаакны чи амарч байна. Яа, маа залуучууд өстө загсан байна, загсан байна. За, энд одоо юу яаж байгаа? Манай Анучка, манай найз өдөр болгон гүйж байгаа. Өглөөнийхөө гүйлт хийх гэж байгаа. Өнөөдөр орой жоохон босцсон байна. Сайн уу? За. Гүүх гэж байна. За, гой гүүгээрээ. Thank you. За. Одоо ингээд энэ террасны хэсэг байна. За, тэнцээ нэг өрөө байгаа. Өрөөний хаалга байгаа. Ингэж яваад энэ ч бас нэг өрөө байгаа. Тэлмэнэ битэрийн өрөө. За, орцгоё. За, ингээд энэ галтоогоо ингээд том өрөөтэйгөө. За, эхнээс нь ахуулаад өрөөрөг орцгоё. За, энэ болохоор Тэлмэн битэрийн өрөө байна. Ингээд зурагттай ингээ өрөө маань юм байна. Тэнцэнэ AC-тэй. За, энэ гэрлийн насаач. За, гэрлийн насаач яах вэ? За, энэ чи болохоор ингээд хувцсны өрөөтэй, бохир оогоол уучлаарай. За, энд ингээд нойлтой. Ингээд нэг өрөө. За, одоо энэ том өрөө, том өрөөнд дивантай. Бид нар өглөө юу үзсэн? Welcome to Mongolia үзсэн. Тэрний хоёр анги үзчихэд ирж байна. За, энэ дараагийн өрөө, саяны гүйдэг охины маань өрөө. Ингээд энэ ч нэ ингээд шүүгээтэй. 08. Гоё шүшүртэй юм хар та. За, энэ байшин болохоор хоёр давхар шүү манайхаа. Хоёр давхарт нэг өрөө байгаа. Тэрийг бүгдээрээ дараа нь үзнэ. За, энд нэг өрөө нь байна. Манай төөдөө байгаа. Хойноос нь манай найз Атмаа ирж байгаа. Ингээ шүшүртэй. Оо тий, энд ингээ laundry өрөөтэй, угаалгын машин, эндүү мэндүү бүх юмтай байгаа. Бид нар ч нөө хөрөнд явах учраас хувцснараа бэлтэж байгаа. За, энэ охтуудын өрөө, хоёр охин маань байгаа. Нэгнийх нь нөхөр нь ирж амжаагүй гэд, тэгээд хоёр охин орсон. За, энэ өрөө бас айгу гоё өрөө байна гэд яасан. Тэгээ бичлэгэн дээр байгаа штэ тэ, нэг өрөөгөө сонгодог яадаг ёндоог утсан. Энэ хоёр болохоор хамгийн эхний ёндоогоо авсан хүмүүс нэг. Нойл нь юм байна. Яа, Dyson Myson-тэй ягаа магаа өндөртэй лагл юм. За, okay, дээшээ гараа. За, бид нар өглөөний цайгаа таад мэдж байгаа. Өглөөний цайгаа өөрсдөө эхний хоёр өдөр хийсэн, дараагаас эхлээд гарч мэдэх байх. Сайн уу? Дахиад сайн уу гээжээ. Дахиад сайн уу гэж хэлье гэсэн би. Ваа, ямар гоё. Үссэн үү? За. Миний ард хям ям байгаа, гоё идээрээ за. За. За, ингээд дээшээ гараа. Дээшээгээ айгүй гоё ийм том цонхтой. Бисээ дээшээ хоёр өдөр болоход нэг л гарч утсан юм байна. Ингээ гоё зурагтай. Энд чинээс айгүй гоё зурагтай юм байна. За, энэ айгүй гоё террастай. Бид нар чинь нөгөө beach view тэй болохоор далай харагдаж байгаа. За, okay, энэ хоёрт ёндооны өрөө гэх юм уу? Хоёрт орсон хүмүүс маань сонгосон өрөө, дээд давхарт. Ингээ гоё ортой. Гоё энэ чинь эднийх яг хуу энэ чинь дээрээ гоё ширээтэй. Тэгээ эднэр уул нь Гурав цонгосын тэлмэнэ битэр за за та хоёрын дээдлийн өрөөнд нь хүсээд байгаа юм чи энэ өрөөгөө аваа гэдэг үгсэ. Тэр чи бас аялахтаа бас. Бид нар ингээ айгуу гоё том хувцсны өрөөтэй. Тэгээд эн чинь айгуу гоё юм шүршүртэй. Тэгэхээр нойлтой юм байна. Эдний нойл нь одоо хамгийн гоё юм болов. Энэ одоо мастер өрөө нь л бах та. Master bedroom гэж хэлэх байх. За okay, тэгээд террас руу гарч үзье. За ингээд эн чинь бол ширэнг байна. Энэ хажуу талын айлд хүмүүс ирсэн байлээ. Энд чинь бас уул нь орой морой суугаад явж болно л доо. Тэгээ доороо суугаад байна. Доор нь арай салхи багтай гэх юм болов. Хажуу талд айл байна. За та хэдэд харагдаж байгаа болов бичлэгэн дээр тэр цаана одоо ингээд далаа харагдаж байна. За ийм вилла бид нар сонгосон байгаа. За okay, өдөр бид нар айгүй гоё activity тэй байгаа. Тэр activity ээрээ эргээд уулзцгаая. Яа яа шажгаар өнгөрч. Сайн уу? За бүгд тэр 29 гүйцнэ одоо. Гүйцчих шүү бид нэр. Гүйцчих гүйцчих. Get out the way. Амжихгүй шүү байдаг. Энэ бол уралдаа, энэ бол тоглоом биш. Энэ бол жинхэнэ уралдаа. За даад, за даад. Баяртай. Энэ өрийг үзэхгүй нэ. Яваараа, яваараа. Амар аюултай. Still alive. Yes, still alive. Be careful your head, bro. All right, thank you. Оба. За хоёр activity гаа хийчлээ. А хүмүүс энэ ч ирж байгаа бол бидний суусан нь болохоор roller zip line гинэ. Тэр нь айгуу гоё юм байна. А зүгээр zip line нь болохоор нэг газраас нөгөө газар руу үсрээд ингээл яваал ойрхон явдаг. Тэр нэрээ адреналин баг ялгардаг хүүхдүүд мөхтүүдийг хамт хийдэг юм байна. А том болсон хүмүүс бол тэрийг хийгээрээ. А юун дээр болохоор машин ундагыг бол заавал 3 lap map хийх гэдэг хэрэггүй юм байна. Нэг удаа lap хийгээл тэрийг бичлэг хийн гэж хэлээд бичлэгээ хийгээд авчвал тэгэл хангалттай юм байна. А адреналин илүү биш нөгөө roller coaster zip line хамаагүй гоё юм байна. Тэрийг сонирхоорой. Одоо ингээ бид нар бүгдээрээ Old Town руу явж хоол идэх гэж байна. Okay. За юу байлаа? Одоо бүгдээрээ Old Town-аар явна. Энэ хойно миний харагдж байгаа энэ газар болохоор Phuket Old Town гинэ. Энд чи болохоор хувц сунар зард юм байна, дэлгүүр хийж болд юм байна. А бүтэнсэн өдөр болохоор хоолны street market болчт юм байна. Street food болчт юм байна. За okay. Тэгээ одоо бид нар нэг Michelin star-тай хоолны газар руу явах гээд явж байна. Маа найз галзуурж байна. Энэ урд болохоор эдний сүмэн гэдгсэн аюу алдартай сүм байдаг юм билэ. Орё гэсэн боловч одоо цаг оройтсон баг. Энэ за хүмүүс ерөнхийдөө яг нэг local юуны Таиландын юм хүсэж байгаа бол энэ market аас ирээд юмнууд аваарай. Тэгээ бид нар хоолоо ичээд энийг өрийг явнаа. Эдний хүмүүс нь аягүй гоё найрсаг утгаар бүгдээрээ гоё инээгээ сайн байна уу гэх сайн байна уу гэж явж хэрэгтэй шүү. Муухай бити стресстэй уурлаж яваарай. За массаж харж гин массаж 70 минутанд 1290. Массаж Ойрхон, ойрхон. Аа, массаж нь ингэдэг гинэ. Let's relax гэд тийм сүлжээ массажны газар байдаг гинэ. Тэр нь хамгийн цэвэрхэн, хамгийн сайн, хамгийн гоё нь байдаг гэсэн. Гэхдээ тэрийг одоохондоо нэг ч хараагүй байна. Тэдгээр үнэтэй. Үнийн хувь боломжийн байдаг гэсэн тэрийг нь мэдэхгүй байна. За за, okay, баярлалаа. Баярлаа. Баяртай. За, ийм Michelin star-тай газрууд байна. It's okay, go ahead. 25 онд хамгийн сүүл авсан байна. Тэгээ хэдэн одтой юм мэдэхгүй байна. За, нэр нь болохоор One Chon Cafe and Restaurant гэдэг тийм нэртэй юм байна. Хоол нь болохоор айгүй гайгүй, дажгүй үнэтэй. Тэгээ хамгийн чухал нь юу юм бэ? Cash only юм байна шүү манайхаа. Okay, орж үзье. Манай Монголын халуун сав шиг халуун сав байна. Тэр дээр орсон. Oh my gosh, гоё байна. Аа яа, ямар гоё юм бэ. Би нэг өдрөл гуймаар байна. Өтгөн цай. Сүти, сахартай, мөстэй. Энэ штэ. Lemon soda. Lemon soda гэнэ. Sprite шиг тэгтээ чихэргүй юм шиг. Үгүй, баг чихэртэй юм шиг юм уу? Жинхэнэ orange juice байна гинэ. Амар reaction байсан шүү. Чи сайн нэг хүүх гэдэг ярихад л тээ. Хүүх. Оо, энэ хүмүүс ямар гоё юм авсан бэ? Би ямар таныг юм авсан. Ид ид. Зүгээр шууд аваад ид ид. Тэнцээ болохоор pork байна, будаа байна, өндөг байна, салат байна. Тэр pad thai юм уу? Pad thai салат юм уу? Seafood салат юм уу? За, ид ид, сайхан олцоороо хоёроо. За, энэ болохоор fish cake. За, энэ одоо нэг алдартай ананастай будаатай хорго. За, бүгдээрээ сайхан олцоорой. Бид хоёроос босонд бүгд хоол идэж байна. Би өсөж байна. Миний шүс ялгарч байна. Хаг нь хулгайлч. Хаан айгу гоё юм байна. Үнэхээр гоё байна. Бусад хоолны газруудаас spring roll нь зөвхөн пүнтүүцтэй юм байна. Тэгээд гадналын шарсан тос нь өөр юм. Илүү ийм heavy heavy амттай. За, ингээ pineapple-тай будаа муу адилхан glass noodle-тэй ингээд юутай шарсан дахиа ингээд загас. Энэ болохоор prawn-тай юм glass noodle. Юу гэдэг? Пүнтүүз. Цаана тийг pineapple-тай хоолоо идсээр л. За, okay, бүгд хоолоо идсгээ. Бүгдээ л юм. Уусаа Таиландд байдаг хүмүүс энэ chicken wings-ийг дандаа иддэг. Тэгээ хүмүүс ирүүл та хэд маа заавал дээр өмнөх бас юун дээр Хоахины дугаар дээр энийг ярьж исэн. Тэг, бүр үнэхээр алдартай. Бүр заавал ирдэг. Энд ямар том prawn вэ? Хүмүүс энэ том юм гэсэн том юмыг хараг. Гурван болгоор орцсон уу? Амар өнөө. Энэ glass noodle нь бол аюу гоё. Том юм нь аюу гоё халуун ногоотой ихсэлнэ. Гэтэ ихэд чадахгүй байна. Ийм гоё том prawn. Гоё халуун. Юу энэ pineapple будaan дуртай ш. Жоо уйдахтай. Дотроос нь үзэм үзэмтэй. Оо. Энэ сая пепси нэг жигсээ. Бас аваа халуунтай. Загас нь өстой гоё. Айгуу гоё, бүх юм айгуу гоё халуунтай. Энэ яваар гэсэн хүмүүс байна. Халуун ногоо идэж чаддаг хүмүүс бол энэ хоолыг ядаж жоохон хэцүү юм байна. А гоё идэх дуртай хүмүүс бол бүх юм аюу гоё халуун ногоотой чассан амттай аюу гоё. За гоё mango sticky rice. За будаа нь болохоор молокотой будаа. Тэгээд энэ хажууд нөгөө молоко тэгээ манготой тэгж иддэг байгаа. Okay, идэрээ. А coconut milk авах хэрэгтэй гинэ. Хоохын Бангкок дээр идчихсэн mango sticky rice-аас бол энэ бол хамаагүй дээр. Тэгэхээр ийш орж ирсэн хүмүүс бол заавал идэрээ, заавал туршаарай. Энийг бол маргаангүй шүү гэж хэлж байна. Та сайхан олцоорой. Гоё мавтал болж. Би нөгөө ажилдаа өмсөх цайгаа. Ийм гоё зайрмагнууд авч. Пистач нь гоё. Юу шоколадтай ч гоё. Гэтэ энэ пистач нь хамаагүй гоё. Тэгээ авсаад байдаг байсан шиг аюу гоё санагдчих бай. Би coconut жоох усархаг гоё ах гэж бодсон чинь яг юм өтгөн нялуун creamy юм байна. Тэгээд би одоо яаж иднэ гэж бодож байна. За. За баярлалаа. За анхны тук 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 клубийнхан ирсэн байна. Party in the house. Bluetooth-ээр хөгжим тавина гэнэ. Энэ монголчууд салахгүй мэн үү? Монголын шоучтой болбоо. Энэ монголчууд салахгүй бүр тук тук дээрээ сууч чамт. Энэ бүр яг инээс орж байна. Хэцүү зам газраас суусан байна. Чихнийх нь бөмбөрийг нь бас хөдлөөшсөн. Ямар дуу сонссон бэ? Монгол. Монгол гэж. Амар тус тас гэсэн дуу биш л бол. Амар тус тас гэсэн дуу сонсдог шүү. Тэгэх юм уу? Өглөөний минь сайхан амарцгаав. Сайхан амарлаа. Өглөө өдрөөрөө минь. Одоо бол яг дундаж цаг 11:40 болж байна уу? 12:40 болж 11 11:30 болж байна. Бид нар далайн эргийнхаа хажууд нэг шинээр газар орж өглөөний цай уухаар орж ирлээ. Миний урд мэдээч ТГ12 байна. Энэ хоёр маань өглөөний хүн баха. Бус нь их ядарч ин гэсэн. Нөгөө хэд бүр унтж байгаа хөө. Ингэж харагдаж байна да. Өглөө гэхлэлж байна. За газрыг нь харуулъя бас. Бид нар анхных нь хүмүүс байна өнөөдөр. Равай, Равай юу гэлээ? Рава View гэдэг нэртэй газар юм байна. За миний жасмин латте ирлээ. Ямар Жасмин амсаад цайтай болохоор гоё латте. Бид нарт амсаж үзүүлээч. За. Оо ямар гоё юм чи кофетэй юм шүү дээ. Жасминтэй кофе юм чи кофе л байгаа л гэдэг. Би кофег авах гэж бодсон. Тэгээ яаж жасмин жасмины амт оруулсан бол цай кофегаа олчт юм бах та. Эсвэл нөгөө ус нь кофегаа хийж байгаа ус нь цайтай ус гэж болох уу? Кофе нэмшин да. Магадгүй. Кофе мэддэг хүмүүс, Өргөт юм байна. бариста хүмүүс байвал буруу юмарсан бол уучлаарай. Би болохоор lychee watermelon mint calorie counter гэдэг нэртэй авсан. Smoothie. Амар гоё fresh байна. Амар гоё fresh амттай. Яг гоё далайн эрэг дээр уухаар drink байла. Байла. Lobster авсан байна. За энэ болохоор pad thai байна. Илмэнийг авокадо тост. Ямар хөөрхөн юм бэ? Бус газраас жоохон үнэтэй газар байсан. Чү чү жоохон үнэтэй газар байсан хэрнээ. Гэтэ бас Юмнууд нь айгүй гоё юм байна. яг энэ энэ яг гоё авокадо тоосттой юутай olive oilтай дээр укроптой lemon juiceтэй гэхдээ юу байна? Жохон давсгүй. Нүгэр гардаг юм шиг. За идцгээе. За юун дээр ирснээс хойш Пүкэт ирснээс хойш хамгийн дайжгүй баттай энэ байна. Аа. За сайхан олцоорой. За, оройн мэнд. Би болохоор өнөөдөр нөө өглөөний цай идсэн газартаа хоол идэж байна. Би болохоор далайн загсыг грилцнийг авсан байна. Шинэ хүн ирсээ. Тэр хүн маань Гангаа байна. Гангаа болохоор deep fried загас гэсэн. Sea bass, sea bass, sea bass, sea bass, sea bass. Аль нэг нь. Төд болохоор lobster авсан байна. Аа. За, манайхан бүгдээрээ камерлаараа сайн үгээ мэндлээрээ. Хай. Баярлаа. Ваа. Чин чин уянга ирсэн байна. За, いただきます. Гэтэ хачин жоохон муу юм бэ. Миний загас нь луун байна. Мангар том сонгон байна. Помидор байна. Гэтэ загас бол өрүүлж гоё байдаг. Мэдгүй андаа яг бичлэг хийж яхаар нөө хов яриад хахаар болохгүй ч. Дууд ичдэг шүү дээ. Доор нь дууд иччих шүү дээ. Яг байна шүү дээ. Түүгээр надад lobster өгч байна. Lobster идэж байгаа хүмүүст бол ер нь амт нь ямар байх вэ гэж бодож байх магадгүй. Амар тийм fishy амт байхгүй. Загасны төрлийн амт үүдээс амт. Can I have one? Thank you. Та гэхдээ ингэ санагддаг, ингээд хоол идэж байхад хоолны амтнаас илүү орчин амар чухал гэдэг, тий. Тэ дээрээс хэнтэй идэж байгаа. Хоол ч угаасаа нөгөө дурсамж бүтээж байгаа тэр зүйл чинь өрөөж санаанд тэгж өгдөг. За. Орчин амар гоё. Урагшаасан чинь 6 дажгүй лүнзээ суудсан. Тэгээ Таиландын хамгийн гоё, амар гоё үйлчлэгээтэй. Би пивээ дуусаагүй дараагийн пивийг минь надад өгөөл намайг хүчээр шатаалгадаг. Тэр нь айгу мундаг. Ер нь sales ихтэй айгу сайн хүмүүс. Хүчээр мөнгөөр үлдээ. Аа. Миний загас бол айгу гоё, илүү дутуу юмгүй. Яг гоё, зөөлөн, гоё амттай. Тэгээ sea bass хамгийн гоё юм юу байхгүй юу? Яс бахтай байдаг. Яс бахтай бэлдэж өгдөг. Тэгэхээр айгу гоё. Би танд юу далаа харуулъя. Өглөө ирэхэд нөө төрлөختөө болоо цааш дутагдсансан. Одоо орой болсон чи амар гоё. Цаашаага наашаага болоод усна. Харцгаая. За, ийм их гоё байна да. Одоо тэгээ ийм орчныг сайн ашиглаж хоол идэх хүн бол өөр юуг ашиглах хэвээр вэ? За, бус хүмүүсийн хоолыг харуулаад явах, хүмүүс өөрсдөө хоолоо идэж байгаа. Okay. Бүгдээрээ сайхан олцгоорой.